Anladın sen! Batsın kamgatın! Satana! Enik! Öndütkün ıktıç! Ahtın bodık tırgı öğreni ın tarot! Şaksın! In tarot ın darık! Ahmet! Fengi sorun! Erkim nükti! Amra giri! Hürgünün sari! Ali! Ta uçun tırgı albını amjil tüsü! Болно. За. Тавчгаа. Сүүгийн биологийн тагнуулын цэг. За. Одоо энэ манад байгаа энэ химийн багш тагт хөрөмжүүд одоо энэ жишээ нь Украиний дайман дээр хэрэглэгдэж байна уу? Тэрийг судалж үзсэн юм байна уу? Хэрэглэгдэж байгаа юм байна уу? Энэ нь хосрогдохгүй ч гэдэг. Тэ? Одоо энэ химийн одоо энэ цорилогт ээжүүд энэ цаг уурын ээжүүд химийн тагнуулын багшуд адилхан тагнуулын багшуд энэ цэргийг ашиглах бүрэн боломжтой. Цэргүүд хаанаас авсан энэ жил? За мэд хаанаас ирсэн? Юу байл чинь цаавал дэр. Аль сургууль төгссөн? 7-р сургууль. 7-р сургууль нисхийн сургууль гэсэн лөө. За энд хэр юм сурч энэ? Сайн сурч. Ямар мэрэгжил эзэмшэж байна? Би хим чин тагнуулын жолооч. Тагнуулчин жолооч аа. Тийм. Чиний машин аа. Энэ эрх 69. Аа, эрх хаварч байгаа юм. Чи өөрөө жолооч байсан уу? Тийм. Аа, сайн байна. Мэд хаанаас ирсэн? Юу л дахиул яг. За, одоо ямар мэрэгжилтэй? Химчин тагнуулч. Химчин уу? Тийм. Одоо учир нь олж байгаа нэг химийн багж магснуу те. Тийм. Ер нь химийн одоо бэлтгэл авчирын дайшлагын нөөц мөс хэрэг байд юм л да. Бэлтгэл авчирын нөөц бол дайшлагын нөөц болоод байгаа. Тэр 2014 онд дайшлагын сургуулийн бас тас гаргаж үзсэн үү? Дайшлагын сургуулийн бүхэн батлан босгож байсан. Аа. Энэгээр бол бид нар зөвхөн Улаанбаатарын 3-4-өөс 2-4-өөс татсан. Тэгэхээр бид нар нэг батлан нэг өрөө босгож байна. Энэ жилийн 16-ийнх дээр бас эднийх оржилт харна да, тийм ээ. Харна уу гэж. Дайшлагын тас сургууль дээр тий. Аа. Энэ бол Рашид Анлитич дэ групп уу тоосон шинэлэх станц. Энэ 4 ком машин нэгжиж нэг станц болно. За энэ машины үүрэг зориулалт станцын үүрэг зориулалт юу гэхээр зэвсүүчний жанжин штабыг засрынхын биологийн тагнуулын мэдээг авах. Тэгэхээр загш жанжин штабын дараа бусад төрлийн дараа нар одоо гаргаж байгаа шийдвэртэй зэргийг уулын хүнөөсөөс хамгаалах ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх үү гэдэг. Энэ станц одоо станц дээр босруулагдсан мэдээндийг үнэлж гаргах. Станцын мэдээ хүлээж авах, мэдээ босруулах. За тэгээ бусад одоо мэдээ хүлээж авах холбооны станцуудтай. За энэ дээр нэг асуудалтай юм. Өнөөдөр эн чинь ашиглагдж байгаа холбооны станцууд нь манай зэвсгүүчлэн ашиглах болцсон. Тэр л яг нэг асуулаа. Авчирын сургууль, улаан сургууль яг ийм мэрэгчлэр хүн авч байгаа ихе хүндрэлтэй. За бидний гарцаа тавж байгаа гарцууд одоо химийн зэрэгтэй алав хааж байгаа. Гэрээ зэрэг болон хуцаа зэрэгтэй алав багтсан. Одоо өөртөө гон сургуульд шалгалт хөшөөлөг аваад хэлж байгаа хүмүүсийг гадаадын зэргийн дээр сургуулж явуулах гэсэн юм. Хүмүүсээ тусгай зөвлөгөөний хичээлийн зэг, хичээлийн хуваарийн дагуу хичээлийг өгч जैन. Хичээлийн зэгийн багш ахлах зэсгсэд аа. Чи чи хаан төгссөн? Орсод. Камбоо төгссөн үү? Төгссөн дром төгссөн. Аа. Стромоо доо. Ахлах сургуулийн хичээл сургууль төгсөө. Зоорослоор энэ дараа ахлахчаар ажиллаж байгаа. Аа. Зөв сургуульд нь шалгалт өгөөд төгсөөд ирсэн. Аяг багаас нь явсан. Сайн байна шүү. Манай дээр ийм зодол шүү би. Энэ чиглэлээр бид нар явхан дээр юм шүү. Харин тогтоод төсөхөөр бид нар бас яг хийм гэдэг шинжлэх ухааны бүрэн ойлголт өгч чадахгүйгээр зөвхөн нэг механик гаргаад багшнуудаас сурах гэдэг ингээд юм тэлгүүдээ заагаад байдаг. Гэтэл нөө суурьгүй учраас хүмүүс сайн сурч өгдөг. Аварсан сурсан бүлтгүүм яад үгээр хийм 14 төрлийн хийм үздэг. 14 төрлийн хийм үздэгнийхээ үндсэндээ бүх одоо энэ биологийн хиймийн цацрагийн энэ шинж чанаруудыг үзэж судалдаг учраас энэ тал дээр бол одоо сайн зөв практикаас эхлүүл их сайн. Одоо энэ цэргийн алба хааж байгаа хүмүүстээс амч өдөрт сонгон шалгаруулаад ахлахчийн бүрдэлгүй тэгээ мэрэгшүүлээ дараагийн сургууль соёлд нь явуулах тийм л юм хийх хэрэгтэй байхгүй тийм. Аа энэ чи яадаг вэ? Энэ морын хэмийн зэргийн одоо нэг багцтай болсон дээр нэг тэмс 65 гэдэг машин. Энэ дулааны машин гэдэг машин. Энэ хөдөлгөр нь витаминга буюу хөдөлгөртэй онгоцны байдлын онгоцны хөдөлгөр байгаа. За энэ дээр бол
өндөр бэлтгэгдсэн 1200 цагийн дадлах хийсэн ийм орцсон хүн байсан. Дадлагч ч юм, ахлагч ч юм, өдрөгч ч байсан. А бид өнөөдөр одоо хүч шатхууны асуудлаа шахаадаг. Жилдээ ерөөсөө 4 мөртөг 5 мөртөг байлгуул. Апротро дадлагч уух маягаар. Энэ бол одоо хөвөх техник. Асуу хүнээс дэвш их одоо цаваа орж ирэх, гарцсан хүн цаваа орж ирэх. Гэрийг одоо цэвэрлэх, яваа нугаа цэвэрлэх гэж ийм хүчин чадлаа тэгэл. А зөв. Үндэхээр нөө тэр хөдөлмөр онцон болохоор үлдэж байгаа учраас хэрэн дээр байгаа хими юм бол тасар гэдэг нь бүрд одоо маш чухал хэрэг байж тээ. За энэ хоц тоног хэрэгсэлд ариутгал хэл сурилттай. Чиний зэрэг. Яг энэ дэлгээр утсанд хичээлийн цагаан хоринд байгаа хичээл сургуулиудаа дэлгээр утсанд хичээлийн загс хашуулж батард нь. За амрыг ирээ. За даамаа. За алуу сайн аа. Тийм. Ааха. Энэ нь манай эмгэл ариутгын чиглэл нь ороод өвдө. Дээр нь өсөлт бий үүсч үнийг усанд оруулах хөөрөлт ариутгатай. Ааха. Ариутгал халдварчлуулалттай бас хийх боломжтой. За манай энэ манай баригд өдр байгаа тийм ээ. Хөнгөнд байгаа. А тоотод байна тийм. За амрыг ирцгээ. Алам сайн байцгаана уу? За энийг ажлууд сувсан уу? Энийг одоо сонсгоч байхдаа их хүмүүстэй байж илээ. Энэ эдрийг юм орлогч одоо тэгэл коридороос газийн команд өгөөл. Урт хөдөр болгоно. Тэгэл талба дээр бүгдийг гаргаж агаад энийг хүмсэлэн тийм ээ. Хугацаа хараад 7-ны 3 хат болно. Энэ ер нь одоо манад хэр нөөцтэй байдیں۔ Нөөц байгаа. Бага яа. За хаанаас ирсэн бэ дөө? Сэлэнгийн алтан мөл. Сэлэнгийн алтан мөл гэсэн. Одоо яг ямар мөрөгчлөө сурж байна? Одоо сургуулаа төгссөн. Төгсөөл энэ цэргийн ямар мөрөгчлөө юу сурж байна? Тиймээ. Ариутгах. Ариутгах ч үү? Ариутгах шимч. Шимч жолооч. Аа за. Бас шимч жолооч. За тэгээд. Амьдрал бас зэрэг болно шүү дээ юм чи тийм ээ. За, за амжилт хүсье. Тэгэл байдал нь ч юу асуулах гэж байна. За амрыг хэрэг. Окей. Ажлын нөөц юм. Тэгэл жижигсэн шүү. Тэгэл жижиг. Аха. Тэгэл мэдэн үтэй гэдэг бас суулсан шүү дээ. Аха. Энэ бол хууч нь мөсөн зөөр байсан. Тийм байх шиг байна. Зөөрийн барьцаг юм шиг байна тий. Тэр командын байр юм уу? Тий, над командын байр. Одоо шууд цугдрах төхөөр ажилласан анги шууд ийшээ ороод өөр өөр хөвгөлөөр ажилласан. Аа зүт. Өөр хүнд очилцсан юм байна шүү дээ. Тийм. Судалгаа болсон аюултай бодисоор үйл ажиллагаа явуулдаг ажхуй нэгжүүдийг байрлалаар нь хүчин чадлаар нь гаргацсан байна. Ашиглалтын бодисын хэмжээгээр. Аа зүт зүт. Тийм. Тухайн одоо хүн ам суурсан цөөрөн хүсэл осод болох юм бол энэ одоо ямар хэмжээний хохой зурчруулахгүй гэдэг манай офицер штабын гадалгаараа тооцоож гаргаж судалдаг. Аа зөв зөв. Хэрэгжээл дараагийн үйл ажиллагаа, ийм юм үйл ажиллагаа явуулах, ийм хүч хэрэгслийг зарцуулах гэдэг. Одоо тэгээ энд дээр төлөвлөлөө тооцоо хийгээд суул юм уу? Одоо энд аймагуд дээр очиж ажиллаад бас хамтурсан сургалтууралт хийд юм уу? Цоо хөдлийн ерөнхий газар, найлын ерөнхий газар ингээд Монгол улсын бусад байгууллагуудтай бид нар мэдээ солилцох жоохон мэдээг авдаг. Тийм учраас энэ яж байгаа мэдээлэлүүд бол одоо хамгийн үнэн ойр мэдээлэл байна. Аа. Зарим үед нь газар дээр нь очиж бас шаардлага байна. Харин тий, тэгж явах хэрэгтэй л дээ. Тэгж одоо өн хөврөө бол явж ийсэн. Өмнөд ажиллаж ийсэн, Малахад очиж ажиллаж ийсэн. За Улаанбаатар хотод бол ажиллаж ийсэн. Одоо бах кабинетаас хуулаад тосууд үйлдвэрлэх газруудаар очиж яг хэдийн хэмжээний хөлс хэрэгжиж байгаа юм байна. Шаардлагатай үед Улаанбаатарыг авч үзэх юм бол хамгийн аюултай нь хан бол дүр байгаа. Их хэмжээний хими бод хэрэгэлдэг.